одоо хоёр биш нэг асуудлыг хэлцээ санал хураана гэж ойлголоо мөн үү? За, сая тамхи үйлдвэрлэх гэд ундрам гүшүүн асуучлаа. Зүр олон нийтийн дунд тамхины тариалан ургамлт тариалж байгаа аж ахуй нэгж байна гэдэг юм мэдээл сошиалорч явж ирсэн. Энийг нь хуульчлах гэж байгаа юм байна гэдэг мэдээл ч гэсэн явж ирсэн. Энэ дээр таас нэг дэлгэрэнгүй тайлбар өгчөд зүв байхаа гэж бодож байна. За, үнэхээр утаа тамхи, халаадаг тамхи, электрон тамхины хэрэглээ гэрээс хэтэрч үр хүүхдүүд байна, маш ихэр хордож байна, маш ихэр одоо хэрэглэж байна. Яг өнөөдрийн байдлаар хин энэ утаа тамхи, электрон тамхи, халаадаг тамхиг оруулж ирээд байгаа юм бэ? Энэ дээр судалгаа мэдээлэл байна уу? Ямар замаар орж ирсэн, ямар усад үйлдвэрсэн тамхи өнөөдөр худалдаалагдаад байгаа юм бэ гэдэг тал дээр сайд та мэдээлэл өгөөч. Үнэхээр тамхины хэрэглээ хязгаарлахад онцгой албан татварыг нэмэгдүүлэх замаар дэлхийн улс орнууд тамхины хэрэглээ хязгаарлах энэ аргыг хэрэгэлдэг ээ. Монгол улс ч гэсэн энэ онцгой албан татварын тухай хуулинда энэ бүхнийг зааж өгсөн байгаа. За, улсын хурлын гишүүн Ган Хуяг болон Ануужин миний би онцгой албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөх оруулах хуулийн төслийг санаачлан улсын хурлын дараад өргөн барьсан байгаа. Одоогоор хизээ хэлцэх нь 5 гараагүй байна. Тэгээд таны хэлж байгаагаар тамхины хяналтын тухай хуулийн дээр бид нэгэнт өөрчлөлт оруулах гэж байгаа бол яг энэ одоо утаа тамхи буюу электрон тамхины зүйл залтаа нарийн оруулж игэл яасан юм бэ гэдэг санал. За, нөгөө тэгэр эрүүл мэндийн яамн дээр бас хууль боловсруулагдаж байгаа бол энэ хуулиудыг цэгцлэж нэг журманд оруулах тэр боломж байхгүй юу гэдэг энэ асуултыг асуух гэсэн юм а. Өөрөөр хэлэх юм бол би 2 асуулт асуулаа. Сайд дээр энэ нөгөө цолмон жаргалч хүнс хуулийн хэлцээний дараа энэ бас өмнө бас орж ирээд исэн шүү дээ. Бас нэмж хариултаа өг. За, за, мен цайхан сайд. За, жаргалмын гүшүүний асуулт дээр байлаа. Тэгэхээр Монгол улс нийтдээ 880 орчим мянган га дээр бүх төрлийн ургамал тариалж байна. Тэгэхээр манай яамны хувьд бол одоо бүх тариалынхаа энэ 800 га дээр ургаж байгаа хүнсний ногоо болон бүх үр дарыгаа бүрэн хянаж байгаа. Ямар нэгэн тамхины улам одоо тэр төрлийн ургамал бол тариалагдахгүй байна. За, манай яамдэр урд өмнө болон одоогийн байдлаар ямар нэгэн тамхины ургамал тарих тийм зөвшөөрөл бол олгодог. Ийм хүсэл тавьжсэн аж ахуй нэгч байхгүй. А, тэр нөгөө ий тамхины асуудлыг би дөрөв хэлсэн нөгөө эрүүл мэндийн яам дээр боловсруулагч байгаа зарим шин төрлийн тамхи бүтээгдэхүүний хэрэглээг зохицуулах энэ хуулинда тусгаад явъя гэдэг зохицуултыг оруулаад явчих. А, манай дээр энэ нөгөө тамхины нэр төрлийн энэ тамхины ялтай тухай хууль дээр дүнсэн тамхи, янжуур тамхи гэж батлаад өгсөн. Яг энэ хүрээндээ бид нэр журмын импортлох журмын асуудлыг зохицуулахаар оруулж ирж байгаа. А, тэр бид одоо нөгөө энэ жур юун дээр гоо тэр 17 нөгөөдөрлөнд ямар зөвшөөрлөгөө одоо тэр ий тамхи хэдрийг оруулаад ирж байгаа манаас ямар нэгэн зөвшөөрөл олгодоогүй. Энэ бол одоо зохицуултгүй явж байгаа гэсэн. Тийм учраас эрүүл мэндийн яам дээр энэ шинэ хуулийн үзэл баримтлыг бариад боловсруулаад явж байгаа. А, манай дээр нийтдээ энэ тамхины ургамал оруулж ирэх янжуур болон дүнсэн тамхиар оруулж ирэх зөвшөөрөлд 17 аж ахуй нэгжил байна. За, эдгэр дээр бол ямар нэгэн ий тамхи оруулж ирэх юм уу ийм нэмэлт хүсэлт бол гаргаагүй. Тэр чимэр ий гэдэг нэргүүгээр ороод ирсэн юм байл ш. За, сарангэрл гүшүү. А, болцно. За, жаргалмаа гүшүү. Уг нь миний санаагаар энэ хуйлуудаа бас нэг цэгцэлчээд нэг тэгтэг болов гэдэг юм санаа яваад байгаа. Тэгэхээр онцгой албан татварын тухай хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулах дээр 21-с 24 онд одоо тамхины ширхэг болон одоо нэгжээр нь гэсэн үг 4600-аас 5860 төгрөг болгож нэмэх дүнсэн тамхи болон түүнтэй адилдах задгай тамхинд ногдуулах онцгой албан татварын хэмжээг 3400-аас 4210 төгрөг болгох. За, мөн халаадаг тамхи нь 3180 төгрөг, электрон тамхи нь 1000 төгрөгийн онцгой албан татвар ногдуулах гэсэн ийм сандууд бас тусгагдаад явж байгаа. Тэгэхээр энэ дээр бас гишүүд мань бас саналаа хэлээд бас бидэнтэй хамт нэгтгэдэд явах байх гэж бодож байна. Ер нь олон улсын жишээр бол онцгой албан татварыг нэмэх л гэдгийм байлээ. Үнэхээр тамхины хяналтын тухай хууль өмнөх парламентаар батлагдсан хууль одоо амжилт хэрэгжиж байгаа юу гэвэл эхэндээ их өтөвтэй хэрэгждэг байсан бол хуулийн хэрэгжилт өнөөдөр бол сулгарсан тодорхой байгаа. Хүүхдүүд сургууль дээр бар ресторан нөгөө заасан заалдаа биш. Заавал сарангэрл даргаыг үглэх юм хэлтхэн хэлэхэд манай гишүүд ойлгоход одоо энийг хэлц хэсгэн бүгдээрээ
дэмжиж харин дангаар нь хилцэхгүй нөгөө нэг эрүүл мэндийн амнаас орж ирэх хяналтын тухай хууль, сангийн амнаас орж ирэх нөгөө нэг ий тамхитай холбоотой хуулиудыг банк орон дээр базаад нэг ажлаас гаргаад тгээ явчих хэрэгтэй байна. Тэгэхээр энэ дахиад хилцэх хэсэг юм явчих учраас тийм тэнд харин гуу тэгэхгүй бишээ батлах төсөв нэ. Үгүй энэ чинь манай дээр хилцэхсэнгүүд бид нар нэгэн бодлогын банк орон дээр байх учраас нөгөө хоёр хуультайгаа нэг нийгэм даатгалын багц суултаа адилхан яг сая ундар мөчний хэлдэг бүгдийг нь базаад нэгтгээд цогцоор нь ингэж хилцэж явахгүй бол дан дангаар нэнгүүл сая мөнх хөргөлгчний хилцэл шиг авцлаагүй болно. Эхлээ та нар маань өнөөдөр ганц ингэж одоо бас зөрүү ойлгоод ахшгүй шүү тийм ээ. За сарангэрлэгшэн хөнгөлээ.